Эдийн засгийн хямралд ороход гол нөлөө үзүүлсэний хүчин зүйл нь нүүрсний үнийн уналт байсан. Манай болоос гол худалдан авахч болох шаттын талтай тодорхой төвшөнд шат дараатай ярилцсаар байгаа. За гэсэн ч нүүрсний үнийн уналт энэ жилдээ өсөхгүй гэдгийг салбар яамнаас мэдгэж байна. Уулуурхан салбарын гол экспортыг нүүрсний зах зээл бүрдүүлсээр ирсэн өнгөрсөн хугацаанд дэлхийн зах зээл дээр нүүрсний үн унсан гэдэг шалтгаанаар манай улсын эдийн засагт нүүрсний үнийн хямрал нөлөөсөө. Хэдийгээр төрийн удирдах шатны аппаратын төвчөнд нүүрсний үнийг өндийлэх бодлого баримтлаж байгаа ч энэ жилдээ төдийлөө ахиц гарахгүй гэдгийг салбарын сайд нь мэдгдэж байна. Ер нь бол хэлэл болсон тухай нүүрсний шаналт бол нүүрсний англиар стандарттай өөрчлөгдсөн байгаа. Өнөөгийн байдлаар шил 14 он гэсэн 32 сая тонн хогас чухнаас экспортлсон. Энэ дотор нь Монгол улс нэлээ өндөр зүйлтэй явж байгаа. Хамгийн гол юм бол бид дээрхийн зорилттой байх юм шаардлагатай байна л гэж хэлж байна. Манай улсын нүүрсний гол зах зээл 5 толгойн бүлэг ордыг төшөглө явагдаг. Одоогийн байдлаар нүүрсний үн тоон тутамдаа 35-40 доллар байна. Харин баяжуулсан нүүрсийг борлуулахад хүндрэлтэй байгаа ч тоон тутамдаа 68-70 долларын үнэтэй байгаа юм. Манай цорын ганц худалдаа авахч болох Хятадын Чавко компани худалдаа авах үнэ нэмэхгүй л бол нүүрснээс ашиг олж эдийн засгийн өндийлгэн гэдэг эргэлзээтэй зүйл болсон гэдгийг уулуурхан компаниуд мэдээлж байна. Нүүрсний үн унаснаас болж өнгөрсөн 7-8 дугаар сард зарим аж ахуйн нэгжүүд экспортог бүрэн зогсооход хүрсэн байна. Харин 9-10 дугаар сард нүүрсний худалдаа идэвхтэй учраас энэ мөчлөг тааруулан экспорт хийж эхэлжээ.